энэ уурхагаас гарч ирж байгаа энэ ийм шавар шууд ингээд туул руу урсаад орж. Туул хараа энэ дан шалаа болсон. Нэл шалбар. Логон асаа. Ийм болсон байж тээ монголчууд гинэ. Эко алтан замар уурхаа. Энэ арай хитэрнэ бүр жигтэйх ийм болсон. Бичлэг хийж байна. Шууд хааж ин хараа. Энэ нөгөө бохир урсаж байгаа бохир усаа ингээд одоо энэ коф шахтраа шангаараа шороо утгаж ирээд энэ усаа ингээд сууж байна. Хөл зөрчин байхгүй. Хөл зөрчин юуч байхгүй юу? Хөл зөрчин хуулийн байгууллага нь ирдэг юм за. Монгол улс хуулийн байгууллага байдаг байхгүй юу? Монгол улс хуулийн байгууллага байдаг байхгүй юу? Хуулийн байгууллага байдаг байхгүй юу? Хууль тогтоодог хүмүүс биш байхгүй юу? Чи тэгээ тогтоодог юм уу? Чи би хууль мөрддөг хүн. Би хуулиа мөрдөөд хуулийнхаа дагуу ажиллаа хийгээд явж байгаа. Тийм болохоор чи газар буруу газар ингэж бусрамг юм хийж газар өгөх юм уу? Буруу газар шүү дээ. Энэ жил лицензтэй, зөвшөөрөлтөй, төлөвлөгөөтэй бүх юм хуулийн дагуу. Энэ бүх байгууллага энэ одоо усны айр сав газар байна шүү дээ. Энэ Монгол цаанаас нь таа юу? Лицензийн өгөөд хуулийнхаа дагуу юм явуулж байгаа байхгүй юу? Залуу. Чи нэг жоохон боловсрлоо дээшлүүлээрэй заа юу. Чиний боловсрол нь одоохоос нэмгэн байна уу? За энэ наан зогсож байгаа дөрөв нөхөр. Нэг нь масктай нөхөр сая зодоо үсгэж жагаад цагдаа дуудаад өгчөө. Тэгэх юм бол эдгээр яаж чадахгүй гэсэн байртай юм ярьж байна. Наан зогсож байгаа нэг нь уурхаан дарга болтой нэг нөхөр. Татвар бид нар татвар төлж байгаа. Зодоо үсгийг бүгдээрээ ажичтай хэлж жагаад. Тэгээ цагдаа дуудаж цагдаа нар угаасаа бидний талд байгаа гэсэн юм ярьж байна. Нутгийн цагдаа нарыг. Монгол улс хуулийн байгууллага байдаг байхгүй юу? Монгол улс хуулийн байгууллага байдаг байхгүй юу? Чамаг харахаар өргөдчих. Чамаг харахаар өргөдчих. Чамаг харахаар өргөдчих.